Сайн байцгаана уу? Хуулийн цаг подкастын шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаарт хууль зүйн тусалцааны төв өмгөөлөгч Хонгорзол хүүхд гэр бүлийн нийгмийн ажилтан Балармаа нар оролцож байна. Өдрийн мэнд хүргэе. Бид өнөөдөр өсвөр насны хүүхдийн эрхийн зөрчигдсөн болон хөндөгдсөн гэмтэрэг зөрчлийн талаар ярилцах байгаа. За, өсвөр насны хүүхдийн эрхийн зөрчигдсөн болон хөндөгдсөн ямар төрлийн гэмтэрэг зөрчил маргаанууд ихээр үлдэгдэж байгаа талаар яриараа эхлэв. Сайн байцгаана уу та бүхний өдрийн мэндийг хүргэе. За, тойрны сумдуудад одоо хүүхдийн эрхийг зөрчигдсөн болон гэмтэрэг зөрчил маргаанууд сүүлийн үед одоо өсөх хандлагатай байгаа. Тэгээ өрн дээрээс болохоор одоо хүүхдийн асар хамгаалагчтай холбоотой, хүүхэд үржилттэй холбоотой, эцэг их асар хамгаалагч нь одоо хүүхдийн эрх ашиг зөрчих, хүүхдийг үл хайхах явдлуудтай холбоотой гомдлууд бол нэлээд орж ирж байгаа. За, үүний дотор болохоор хүүхдийн мөнгөн итгэмжтэй холбоотой гомдол, эцэг их нь бол хүүхдийн мөнгөн итгэмжийг аваад зорилтын тусаар зарцуулах тийм ээ. Эргээд нөгөө холбогдохгүй байх гэдгийг дийлэх төрлийн маргаанууд бас нэлээдгүй орж ирж байгаа. Үүний дээрээс өсвөр насны хүүхдүүд холбогдсон, хохирсон гэмтэргийн одоо төрөл тоо бас нэлээд өсөж байгаа. За, тойрны сумдын хувьд бол нэлээдгүй их одоо гарч байгаа гэмтэрэг зөрчлийн тоонд бол насан туршаагүй хүн тээврийн хэрэгсэлж одоо замын хөлгөөнд оролцож хохирогч болох цаашлаад амьдрасан гэсэн гэмтэргүүд бол гарч байна. За, үүнийг одоо тоо баримтаар хэлэх юм бол 2025 онд одоо энэ төрлийн гэмтэрэгт холбогдсон одоо 4 хүүхэд үүний хүрээд одоо хохирсон 6 хүүхэд байна. Үүний одоо 28 хохирсон гэдэгтэй. Дараагийн дугаарт нь болохоор насан туршаагүй хүүхдийн одоо биеийн хурцлын асуудал бас нэхэд маань тойрны сумдад өндөр гарч байна. Тэгээ энэ гэмтэрэг төрлийн гэмтэрэг хэрэгт одоо нийт одоо холбогдсон 10 хүүхэд хохирсон 6 хүүхэд ингэ байна. Тэгээ энэ нь одоо сумдаар одоо ялгаад үзэх юм бол хужир сум дээр холбогдсон 2 хүүхэд хохирсон 1 хүүхэд байна. Харуулсан сумд холбогдсон 8 хүүхэд хохирсон 4 хүүхэд хужир сумд бол хохирсон 1 хүүхэд гэсэн ийм одоо тав мэдээлэл байгаа юм бол сүүлийн үед одоо хамгийн их зүйл эдгээр гэмтэрэг зөрчлүүд ер нь илэрдэггүй эсвэл нуун дарагдах тохиолдол их байдаг уу? Ер нь яг гэмтэрэг зөрчлийн хувьд гомдол мэдээлэл одоо гарсан тохиолдолд бол энэ одоо гэмтэрэг зөрчлийг илрүүлэх энэ төрлийн гэмтэргүүдэд одоо зохисны эрүүгийн хариуцлага ашиг тэлийг оногдуулахар хуулийн байгууллагууд бол ажиллаж байгаа. Гэхдээ иргэдээс одоо гомдол мэдээлэл ирэхгүйгээр одоо энэ өсвөр насны хүүхдүүдийн үтгийн дээрлэхэлт бие биенийхээ биед халдах одоо бие биенийгээ зодох. За, энэ гэмтэрэг. За, мөн одоо энэ бага насны хүүхдэд хохирсон энэ хүчингийн гэмтэрэг бас одоо нуун талдах одоо мэдээлэл нь ирэхгүй байх, гомдол мэдээлэл гарахгүй байх иймэрхүү тохиолдлууд бол мэрсэр байдаг. Энийг бол одоо урьдчилан сэргийлэх журмаар одоо нөлөөллийн ажил хийж илрүүлж гомдол мэдээллийг одоо бүртгэж авах иймэрхүү чиглэлийн ажлууд бол хийгдгээ. За, өсвөр насны хүүхэд болон бага насны хүүхэд одоо нэлээд хүчирхийллийн одоо гэмтэргийн хохирогч болсон тохиолдолд хаана хандхаа мэдэхгүй, хэнд хэлхээ мэдэхгүй нөгөө хохирсон хүүхэд маань ингээ ганцаараа ингээ шаналаад ингээ сэтгэл зүйн хувьд хохироод яваад байгаа магадлал гараад байдаг. Тэгэхээр энэ одоо төрлийн гэмтэрэгт одоо хохирч болсон байж магадгүй хүүхэд бол одоо хамгийн түрүүнд одоо сургуулийн нийгмийн ажилтан одоо энэ сум баг хариуцж байгаа хүүхд хамгааллын мэргэжилтэнгүүдтэй хандах нь бол одоо бас хуулиар ингээд эрхэм нэгдсэн юм байгаа даа. Дээрээс нь хэлэхэд эдгээр хүүхдийн эрх зөрчсөнтэй холбоотой гомдол мэдээллийг улсын хэмжээнд одоо нэг шуурхай тусламжийн үдс хүүхдийн тусламжийн үдс 108-нд бол 24 цагийн энэ туршил бол хүлээж авдаг байна. Өсвөр насны хүүхдүүд холбогдсон дээрх гэмтэрэг зөрчил ногдуулах эрүүгийн хариуцлага ял шийтгэл нь ямар байдаг вэ? За, эрүүгийн хууль болон эрүүгийн хэрэг шинжилгээ шийдвэрлэх тухай хуулиуд энэ өсвөр насны хүүхдэд эрүүгийн хариуцлага ял шийтгэл оногдуулах тусгай зохицуулттай. За, өсвөр насны хүүхдүүд бол эрүүгийн хууль зааснаар нийтэд тустай ажил хийлгэх, зөрчих хязгаарлах, тэгээд сургалт хүмүүжлийн газарт одоо хорих гэсэн ийм 3 төрлийн ялыг оногдуулдаг. Гэхдээ тухайн одоо өсвөр насны хүүхэд маань одоо ямар төрлийн гэмтэрэгт холбогдсон бэ гэдэг нь бас одоо уйлдаж одоо ялгамжтай оногддог. За, жишээ нь одоо энэ зам тээврийн
асал буюу одоо бидний ярьсан одоо зам дээр осол байгаа тий одоо энэ тээврийн хэрэгслийн хөдөлгөөний аюулгүй байдлын журмыг зөрчигдөх ингээ гэмт хэрэг болвол за өсвөр насны хүүхдүүд одоо жолоодох эрхийг үнэлэхгүйгээр за зарим тохиолдолд согтуугаар одоо тээврийн хэрэгслийг жолооддгоо. За энэ согтуугаар тээврийн хэрэгслийг жолоодно гэдэг бол зөрчлийн гэмт хэрэг болчихж байна. За ингэнгүүт зөрчлийн хэрэг болчихж байна. Тэгэнгүүт согтуу тээврийн хэрэгсэл жолоодж явж байгаад ямар нэгэн одоо зам тээврийн осол гаргачихвал ингээд эрүүг хэрэг болно. За энэ төрлийн гэмт хэрэг дээр бол тойгох, зорчихыг хязгаарлах, за хорих хэл гэсэн ийм гурван төрлийн яллаас анхдуулна. За үүн дээр нэмээд нэмэгдүүлээд нөгөө жолоодох эрхийг хязгаарлана гэсэн ийм одоо жолоодох эрхийг хасна гэсэн одоо ийм нэмэгдэл ялыг бас давхар хэрэглэдэг байна. За зам тээврийн ослоос хүний амь нас хохирсон бол за 1 жилээс 5 жилийн хугацаанд зорчихыг хязгаарлах, 1 жилээс 5 жилийн хугацаанд хорих хэл анхдуулна гэсэн ийм сонгох ял анхдуулна. За нас орсон тохиолдолд нөгөө тухайн одоо жолоодж явсан этгээд согтуу байсан. Эсвэл бол 2-оос дээш хүний амь нас хохирсон бол одоо 2-оос 8 жилийн хорих хэлтэй тээврийн хэрэгсэл жолоодох эрхийг 5 жил хүртэл хугацаар хаснаа гэдэг юм уу те. Ийм ингээд яшигтлүүд байна. За насан туршаагүй буюу одоо бага насны хүүхдийн бэлгийн эрхчлөөний эсрэг гэмт хэрэг буюу одоо хүчин гэмт хэрэг байна. За хүчин гэмт хэргийн хувьд бол 14-өөс 14 наснд хүрсэн гэхдээ 18 наснд хүрээгүй хүнийг одоо хүчинсэн бол 5-аас 12 жилийн хорих хэлтэй байгаа. За бага насны буюу 14 наснд хүрээгүй одоо хүүхдийг хүчинсэн бол 12-оос 25 жилийн хорих хэлтэй эсвэл бол бүх насаар нь хорих ялгаануудулна гэсэн ийм хариуцлага байгаа. За хүчиндэх гэмт хэргийн хувьд мөн адил нөгөө өсвөр насны хүүхдүүд маань холбогдогч буюу одоо тухайн гэмт хэргийг одоо бас үйлдэх ийм тохиолдол цөмгөө гараад байгаа байхгүй. За ингээ бүүнөрөө байх те. За бүр ингээд одоо цаашлаад ярихаар одоо өсвөр насны хүүхдүүд бүүнөрөө одоо нэгсэндээ одоо бүлэглэж ч гэдэг юм уу те. Ийм одоо шинжээг агуулсан гэмт хэргүүдийг сүүлийн үед бас ирсээр гараад байгаа нь бас одоо энэ хуулийн хяналтын байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийн хүүхдийн эрхийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийн бас жоохон анхааралд ороод тэгээд эдгээрт одоо холбогдсон нөлөөллийн ажлуудыг яаж хийх вэ гэсэн ийм төлөвлөлт ажлууд ихнээсээ хийх гэдэг ингэ явж байгаа. За нэмээд асуухад өсвөр насны хүүхд одоо их хвчлээ эцэг ихийнхаа машиныг илж хөшөөлөг авч унж байгаа бах тий. Ингэж явж байгаад ямар нэгэн гэмт хэрэгт холбогдох хүний амийг эртүүлсэн тохиолдолд ер нь эцэг эхний хүлээлгэх хариуцлага байдаг үе талаар бэлэрэнгүй юм. Ер нь бол яг одоо бид нар чинь өөрсдөө ингээд нөгөө 18 нас хүрж иж жолоодох эрхийн өмнөх авна гэдгийг бол одоо ингээд насны хүмүүс ойлгоод мэдээд байдаг тий. Гэтэл одоо ингээд нөгөө хөдөө замд явахдаа тий аялал цугаалгаар явахдаа эсвэл хөдөө малгуудаа явахдаа ч гэдэг юм ингээд нөгөө хүүхдэрээ тээврийн хэрэгслээр бариулцдаг. Ингээд одоо нэгсэндээ нөгөө жолоо шилжүүлнэ гэж ярьдаг шүү дээ. За ингээд явж идэл эсвэл бол нөгөө хүүхд маань тэгж явж байгаад ингээд тээврийн хэрэгсэл жолоодоо сурчдаг. Тэнгүүд дараа нь ингээд үе тэнгийнхэнтэйгээ нөгөө хийж авах машиныг ингээд хэлэхдээ хэлээд хэлэхгүйдээ хэлэхгүй ингээд машин дээрээ авч яваад зам тээврийн осол гаргаад аль нэг нь одоо хүнд дэх эсвэл бол ингээд насаараа хохирох те ийм ингээд бас нөхцөлөд үүсдэг байхгүй. Тэгэхээр энэ нөгөө нэг жолоо шилжүүлж байгаа буюу одоо энэ машиныг эзэмшиж байгаа хүн одоо тухайн одоо хүүхдэд одоо тээврийн хэрэгсэл өгч явуулсан бол энэ ингээд зөрчлийн хэрэг бас торгуулдаг зөрчлийн хэрэг. Цаашлаад энэ гэмт хэрэг дээр одоо хүний амь нас хохирсон бол бас нэрвээ хэрэг үүсэх магадлал өндөртэй болчиход байгаа байхгүй. Энийг бас эцэгчүүд бас цаашаа анхаарах хэрэгтэй. 14 наснд хүрсэн 18 наснд хүрээгүй одоо ерөнхий боловсролын сургуулийн сурагчид хоорондоо үерхтэй тийм ингээд үерхэж хугацаанд ингээд дотны харилцаа бэлгийн харилцаанд орсон тохиолдолд одоо эцэг эхийн ч юм уу гомдол гарна штэ тий. Тэгэхээр энэ тохиолдол одоо гэмт хэрэг болох уу? Ер нь хүлээлгийн хариуцлага нь ямар байдаг вэ? Энэ дээр та хоёр хариулт өгөх. Энэ сүүлийн жилүүдэд ерөнхийдөө нөгөө хүүхдүүдийн цахим орчноос авж байгаа мэдээлэл, нийгмээс авж байгаа мэдээлэл нь харьцангуй маш их нөгөө дэлгэрэнгүй тий бас их нөгөө нээлттэй болсон учраас сүүлийн жилүүдийн өсвөр насны хүүхдүүдийн одоо бэлгийн харилцаанд орох энэ асуудлууд бол нэлээд хүүхдийн байгууллагууд дээр өргөдлийн байгууллагууд дээр бол бүртгэгдээд явж байгаа. Тэгээд манай торгийн сумдын хувьд бол өсвөр насны хүүхдүүд бол хоорондоо үергээд тэгээ энэ үерхлэн цаашаа нөгөө харилцан тохиролцоод
тэгээ одоо татан харилцаанд оролцоод тэгээд энэ нөгөө хүүхдүүд ба нөгөө аливаа төрлийн нөгөө манаас болоод хоорондоо болох тийм эсвэл бол тасан туршидны тухай энэ үзэн тохиолдолд гомдлонгож одоо хуулийн хариуцлага бүлээгтэй хэрвээ эрэгт холбогдохын тохиолдлууд бол гарч байгаа. Ер нь бол цаашдаа бас яг энэ тохиолдлууд бас нэлээдгүй бас гарах юм хандлагатай байгаа. Тийм учраас хүүхдүүд бас яг энэ хууль эрх зүйн талаар бас тодорхой мэдээлэлтэй би одоо яг хэдэн нас хүрч иж одоо юу тодорхой хэмжээний харилцаанд орох хэрэгтэй вэ гэдгийг бас аягүй сайн мэдэх хэрэгтэй. Эцэг эхчүүд гэсэн талаар бас хүүхдүүдтэй аягүй сайн ярилцах хэрэгтэй бас бүгдийг авах зүйлс байна. Энэ төрлийн эмт хэрэгт одоо 14 наснд хүрсэн. Гэхдээ 18 наснд хүрээгүй тий огч одоо ингээд нөгөө хүч хэрэглэхээр зам хийсэн нөхцөл байдалд одоо клиарцанд орсон. За ийм нөхцөл байдал бол одоо эрэг харилцагаас чөлөөлөгдөх онцлог бол болохгүй. Одоо энэ саний одоо болгоом мэрэгчлэлний хэлснээр одоо хэдэн наснда клиарцанд орох вэ? Тэ? Болох вэ те? За хэдэн наснд болохгүй вэ гэдгийг маш сайн одоо хүмүүс мэддэг байх хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тэгмүүд энэ мэдээллийг хэн өгөх вэ гэхээр эцэг эхчүүд л нэгдүгээр дүгнэ. Тэгэхээр 18 наснд хүрээгүй бол тэ өөрөөсөө одоо дүү 18 наснд хүрээгүй хэнийг нь тэ одоо клиарцанд орж болохгүй тэ тохирдогч байсан, тохирбууж байсан тэ одоо манай чинь тохиролцсон дөрөв эрхтэг байсан гэж ингээд эхэлдэг байхгүй. Тэгэхээр энэ маань бас өөрөө цаанаа ингээд нөгөө 5-аас 12 жилийн хорхилтай зүйл рүү орох тий 5-аас 12 жилийн хорхил одоо авах юм өндөр эрсдэл байдаг учраас за энэ үеийн харилцаанд одоо хэдэн настай байх вэ тий энэ зүй цогцтой насны хэдвэ гэж хэлсэн. Энэ асуултаа холбоотойгоор одоо ерөнхийдөө одоо хүүхдүүд маань цаашдаа одоо ингээд нөгөө хин нэг гэмтэргийн тий хохирогч болоод нэгэн гэмт хэрэгтэн болоод ингээд явж байгаа тохиолдолд өсвөр насны хүүхдүүдэд бол цаашдаа нөгөө амьдрал итгэл тийм ээ өөрсдөө нөгөө бие аваад явах энэ бүх юмдэр нэг сүрэн нөлөө үзүүлдэг хүүхдийн сэтгэл зүйд маш их нөгөө гэмтлэгчдэг учраас эцэг эхчүүд сургууль боловсролын байгууллагад хүүхдүүдэд гэр бүлийн боловсролд авах тийм ээ эрүүл төвхтийн мэдээлэл олгох хичээл хамгийн шаардлагатай. За өсвөр насны хүүхдүүд гэмт хэрэг зөрчилд холбогдоод байгаа шалтгаан нь юу вэ? Энээр манай хүүхдийн байгууллагын зүгээс гэдэг дүгнэлтийгээд ажиллаж байгаа дөрөв цэвэр эцэг эхчүүд хасан байгуулагчдын өөрсдийн хариуцлагатай холбоотой асуудал. Тухайлбал одоо хүүхэд зам тээврийн асуулт орж ин тээвэр хэрэгсэл жолоод чинь маань энэ маань эцэг эхчүүд өөрсдөө хүүхдээ машин барьцуулж дээрээс нь бол маань нөгөө тээврийн хэрэгслээ хүч явуулж ин тийм энэ нөгөө хүүхдийг аливаа төрлийн гэмт хэргийн хохирогч болох цаашлаад гэмт хэрэгтэн болох тийм ээ энэ нөхцөл байдлыг үүсгэж байгаа. Мөн одоо цахим одоо гэмт хэргийн хохирогч болох цахим гэмт хэргийн хохирогч болох илүү хичээлийн хохирогч болох тийм ээ энэ бүх асуудалтай эцэг эхчүүд маань өсвөр насны хүүхдтэйгээ ярилцах миний хүүхэд хаана хэдий явж юу хийж байгаа вэ манай хүүхдийн одоо хичээлийн цаг нь хэдэн цагийн хичээлтэй юм бэ өдөөс хойш хэдэн цагийн дугуулсан зэрэг зөвлөлттэй юм бэ тийм ээ тэгээ хүүхдийнхаа чөлөө цагийг одоо зөв боловсон өргөхийн тулд ямар дугуулсан зэрэг зөвлөлт нар хамгаалах хэрэгтэй юм бэ тэгээд орчин үеийн одоо нөгөө хүүхд хөгжлийн эерэг авраг болоод одоо нөгөө хүүхдэд тохирсон одоо яг ингэ хөгжлийн хүүхдтэй хэрхэн янзаар одоо ажиллах вэ, ярилцах вэ гэдэг энэ арга техник одоо манай эцэг эхчүүд бас одоо зайлшгүй энэ цаг үеийг нийлүүлээд суралцах, мэдээлэл авах ийм зайлшгүй бол шаардлага бүрдээд байгаа юм. Цахим орчинд бага насны хүүхдүүдийн зургийг нийтлээд бага эцэг эхийн нэрж уулзнаа эсвэл энэ хүүхдтэй яаж холбогдох вэ, яаж өвдөж гэдэг юм уу тиймэрхүү зарын чанартай постууд ер нь тавьдаг байгаа тийм энэ ер нь зөв үү? Энэ дээр хариулт өгөхгүй юу? Энэ дээр за хүүхд хамгааллын тухай хуулийн шилжсэн найруулга сая 2024 оны 9/17 батлагдаад 2024 оны 9 сарын 1-нд мөрдөжсөн байна. За яг энэ хуулийн дээр бол цахим орчинд хүүхд хамгаалал гэсэн энэ хэсэгдүүд хүүхдийн тийм зургийг одоо хоёрын зорилгодоо нийцүүлэн одоо ашиг болох зорилгоор тийм ээ ингээд зургийг нийтлэх бол 29 нэг хэрвээ одоо тухайн одоо хүүхдийн зургийг нийтлэх одоо жишээл одоо тэмцээн уралдаанд авч явсан багш тийм ээ багшийн үйлдэл амжилтгүй хийх заавал тухайн хүүхэд тасраа хамгаалагчаас заавал зөвшөөрөл авч иж одоо
цахим орчинд мэдээлэх гэсэн ийм юу заалтууд бол хуулийн дээр байгаа. Тэгэхээр одоо нөгөө хүүхдийн зургийг одоо өөрийнх нь цахим хаягнаас авч одоо юу те олон түвшингээр одоо бусдад дамжуулах гэдэг юм. Энэ нь бол хууль бус үйлдэл. Хүүхдийн хувьд бол одоо нөгөө саяны доктор мэрэгчлэн ярьснаар хүүхд хамгааллын тухай хуулиар бол одоо заавал асран хамгаалагчаас эцэг эхээсэн зөвшөөрлийг авч ээж зургийг нийтлээд те чи одоо эрэг мэдээлэл байсан ч гэсэн заавал зөвшөөрлийг авч байгаа байхгүй. Гэтэл одоо энэ сүрэг мэдээлэл төр буюу одоо ямар нэгэн одоо буруутгасан мөнгө айстай тий одоо төлбөр тооцоо хийгээгүй эсвэл одоо жишээ нь хулгайлаа шиг юм уу тий иймэрхүү одоо мөнгө айстай байвал одоо энэ бол одоо ерөөс ингээд төслийн тухай хуулиар харилцаануудад хүнслэж байгаа. Мөн одоо энэ насан турсан буюу одоо том хүмүүсийг бас ингээд цахим орчин зургийн тавиал тий энэ хүний таньж мэдхүү тий заахгүй байх гэх юм уу тий одоо мөнгө төр зээж заахгүй байх гэдэг бас тавьдаг шүү дээ. За энэ бол бас хувийн нөөцийн хамгаалалт хуулиараа бас зөрчлийн шинжтэй үйлдэлтэй байгаа. Тэгэхээр бусдын одоо зургийг одоо нийтлэх гэж байвал тий цахим орчинд нийтлэх гэж байвал энэ дээр одоо маш толгоомжтой хандах хэрэгтэй. За ядаж одоо нөгөө нүрийг халахлах тий ядаж одоо дөнгөж нөгөө өмсөн хувцаар таних ч гэдэм үү тий тийм байдалтайгаар нийтлэх юм бол үнэхээр одоо бүр нийтлээс өөр аргагүй бүсгээд л үsul одоо нүүр царайг дадлах тий эсвэл юм цаашаа харж байгаа зургийн тавьчих гэдэг юм уу тий иймэрхүү аргууд бол бас байдаг шүү гэдгийг гадах үзлээ. Өнөөдрийн подкастад бидний урилгыг хүлээж авч хүрэлцээж оролцсон та хоёртаа баярлалаа. Ажлаа хэлбэрсээ эргээд та бүхэн хууль эрх зүйн мэдлэгээ дэвшлүүлж хийхээр зөрчил хавтгаас сэргийлээрэй.